Орчлонгийн тансаг хам цэцэгнээс таны минь үнэр гоё хүн бүрийн инээмсэглээс хамгийн хөгнөн таны мишээ алтан нарны эхэн халуун боловч амин эжимийн хайртай зэрлэг вэ үрдийн үрэлгэсэн үзэгсэн гоёжтэй би хайртай дэлхийн ертөнцийн хамгаас өрхөн тэндээ төрсөн өдрийн минь хүргэе ээжээ оршин хорвоогийн марсаран дордондаа жаргаж яваарай миний ээжээ төрсөн өдрийн минь хүргэе ээжээ гудамжин зурж өнгөрөв. Эмээдээ бичсэн захидал. Сайн байна уу, эмээ? Танд энэ сайхан өдрийн баярын мэнд хүргэе. Та бол миний мэдэх хамгийн сайн эмээ, бас хамгийн найсаг хүн. Та намайг жаахан нэлэг байхад маш их хайртай байсан. Танд би аз жаргал хүсье. Танд би хайртай хүү Хангай. Сайн байна уу? Хайртай эмээ, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүү нь танийгаа бурхан гэж бодож явдаг. Яагаад гэвэл миний хайртай үзэсгэлэнт ээжийг минь төрүүлж өгсөн, бас үргэлж бид хоёрыг хайрлаж, хүслийг минь биелүүлж, үргэлж дэмжиж тусалдаг. Хүү нь том болоод танд тусалж хайрлах болно. Та гадаад руу сайхан аялаад ирээрэй. Урт насалж удаан жаргаарай. Та бол супер эмээ. Танд зориулж энэ аяыг тоглоё. Ээжтэй төрсөн өдрийн мэнд хүргье. Таны инээмсэглэл, халамж үргэлж бидний аз жаргалын эх үүсвэр байдаг шүү. Эрүүл их жаргалтай байж бидэнтэйгээ урт удаан хамт байгаарай ээжээ. Хандаа төрсөн өдрийн мэнд хүргье. Чи амьдралын минь гэрэл, зүрхний минь хамгийн үнэт эрдэнэ, хамтдаа инээж, ад жаргалтай амьдрах бүх мөч маань хамгийн том бэлэг шүү. Хайртай шүү. Үнсий. Охиндоо төрсөн өдрийн мэндийг хүргэж, сайн сайхан бүхнийг хүсье өрөөж, насны ихийг насалж, буяны ихийг эдлэж, нас болгондоо жаргаж цангиж, элгээрээ энх амгалан, төрлөөрөө төвшин амгалан, төр улстайгаа төвшин сайхан түмэн олонтойгоо эвтэй найртай, эрүүл чайраг, эрдэмтэй номтой, элбэг хангалуун, буян заяан дэлгэрч, мандан бадарч явахын өлзийдэн бэрэл өрөөлийг өөдөөд нь өргөн дөшүүлж өрөөе. Манай буд захирал бол Энэрх зээ эмийн санг үүсгэн байгуулагч. Одоо Энэрх зээ эмийн сан нь үүсгэн байгуулагдаад Эрдэнэ дотоод 27 дахь жилийнхаа үйл ажиллагааг явуулж байна. Эм зүйн салбарт анх нэг хүний бүрэлдэхүүнтэй үүсгэн байгуулагдажсэн бол одоогоор 16 ажилчинтай өргөжин тэлсэн байна. Бид хоёр бол анхдагч ажилчид нь байгаа. За, би 2013 онд анх төгсөөд Энэрх заа эмийн санд ажилтнаар ороод 5 өдөө бол 5 6 жил ажилласан байгаа. Анх гараа анхны гараа маань гаргаж өгсөн буудагчтай болон бууд захиралтай маш их баярлалаа. Амьдралд нь над жаргал, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тиймэл гоё орчлон бид хүснэ. Зовсон бүхэнд сэтгэлээ нээгээд, зорилгоо дүүргээд баясах би дуртай. Бүр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ. Өвөлхийн өрөөлөөр өгөө. Хамгийн цоглог эрч хүчийн ундраг болсон хөөрхөн захиралдаа бид бүгдийг үргэлж усалж, хайрлж, хөгжүүлж, дэмжиж байдагт баярлалаа. Таньда төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо тэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт, гэрэлт түгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Зовсон бүхэнд сэтгэлээ нэгээд зорилгоо дүүргээд баясах би дуртай. Өр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ өвөлгийн өрөөлөөр өгөх дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо тэгэр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт. Урд шөнийн зүдээр хэцүүлэн намайга чи таньха боллоо гэт Онсон нулимс минь юу болох юм бэ, уулзаагүй дач чамтай удлаадаа. Атханд тороогүй отсон он жилүүд өөрийнх болгож чадаагүй цагийн зүй Нэхэл асуулгүйгээр намайг уучлаарай, найз минь чи. За, амьдрал заяа ховхон найзуудын нэг хайлтай найз нь гэж чамдаа. Чамаар бахархахгүй байх нь аргагүй. Үнэхээр чи тэр сэтгэл нийлээд энэ Исүкүл нуурыг зорж ирсэндээ би өнөөдөр аюул баяртай байна. Чамдаа харж сайн сайхан. Мөнхийн мөнхөд байж хүсэж явах болно. Хайртай шүү. Bye bye. Одоо бод найзтай болохоор бид нар одоо ерөөсөө мэргэжил нэгтэй учраас мэргэжлийнхаа шугамын дагуу ингээд танилцаад 1998 онд анх Эрдэнэт шилжиж ирээд найзтайгаа танилцаад одоо өнөөдөр хүртэл ингээд мэргэжил нэг найзуудтайгаа ингээд бүгдээрээ найзууд. А манай найзууд нар бид нар дундаа болохоор аюу их цагаахан, тэгээд ерөөсөө хүний ер нь бол дутагдал мутагдлыг л ерөөсөө шууд хин хэний хажууд ч хамаагүй ингээд хилчдэг тийм сайхан найзтай, тэгээд найзаараа маш их бахархаж явдаг шүү. 6 гэр бүл найзууд ер нь 25-аас 30 жил ер нь хоорондоо тэгж үргэсэн байгаа. Мөнхийн найзууд болсон доо. Тэгэл миний найз бол мундаг доо, бид нэргээ бодвол их цагаахан хэлэх юмаа хэлцдэг. Тэгэл найзууд нь заримдаа их мунхуу гэдэг шүү. Уучлаарай миний найз тэгээд. Манай бод бол ер нь өөрөө их хөгжилтэй, сэргэлэн, авьяастай, ер нь бол ингээд энэ зах зээлийн нийгэмд бол ер нь байр сууриа зөв одоо аваад явчих чадвартай тийм эмэгтэй гэж би бол дүгнэдэг манай найз. Мэргэжилтэй маш их чадварлаг, удирдагч, хамт олноо маш сайн удирдан зохион байгуулж авч явдаг. Тэгээд тэрнээс нь бид нар бол маш их суралцшээдэг. Найздаа тэгээд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе, хайртай шүү. Улам их олон олон төрсөн өдөр, олон олон дурсал мөчүүдээ хамтдаа бүтээлцгийн төлөө тэгэл урагшаал гэж хэлье да. Найзаагаа ирэхээр бүгдээрээ нийлээ сайхан уулзалтна гэж ярьж байгаа. Тэгээд найзынхаа төрсөн өдрийг бас хамтдаа тэмдэглэнэ. За, найздаа эрүүл энхийг хүсье. Ингээд найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү. Чиний таньдаг найз чинь би хэвээрээ байгааг энхэн дугаар хоолойг минь таньарай. Намран унах намрын навцын хаа үргэж инех би дуртай. Маргааш гой өдөр байгаасай гэд мандах нарыг харах би дуртай. Сэтгэлээсээ